Эрүүл мэнд нурна. Учир нь бүх юмаа хагаа явж байхдаа бид нар нөгөө мэдрэлийн тогтолцоо тогтолцоо хөлн чинь цусыг чинь шахаад тайтахад, тэмцэхэд, хөдлөхөд бэлэн мөн үү? Юм гарын булчин булчны юм шуум мууны юм нөгөө судснууд нь гараад ирцээ тэр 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 чинь маш удаан юм тэмцэлдэж явсан байх. Тэгээд хөл хавгнаад байдаг, бүдүүн болоод байдаг, суд саграад байдаг гэдэр чинь яг байнгын ам хамгаалах зүүнд буюу мэдрэмжээ төгссөн байдалтай ингэж яваад суларч тайвширч чадахгүй яваад тэ гар хөл нь хавгнаад судас муц ингээ хаграад тэ нэ тэ ясмас ургаад байгаа ч тэрнтэй холбоотой байхгүй. Тэгээд аяндаа эдгэрлийн урсгал ороод ам хамгаалах зүүн чинь сулраа сайхан буцаа тайвшраад ирэхийн цагт үндсэн эргэтэн чинь цус чинь буцаж ирнэ. Тэгээ үндсэн эргэтнүүд чинь хэвийн ажиллах процесс нь өрнж эхлэх нэ. А тэгэхгүй удаа явчихлаар яа харахгүй би нэг л өдөр ядраа туйлдаа намайг сонсооч гэж чарлаад эхэлнэ. Одоо аутоиммун те ийм оншгүй өвчин тусаж эхэлнэ, булчингийн чангарал байж болно. Одоо нүд нүд мүд ингээд бүрэлдсэн тийм ээ. Ингээд байгалийн ритмээсээ таслагдаад ингээд дотгошоо чимээлэхгүй ингээд явхлаар чинь амьсгалын зүрхний химнэл, амьсгалын химнэл хоёр өөрчлөгдөждөг. Стрессийн төлөвт орчдөг. Тэгээ дагаад нөгөө зүрхний тэгээ зүрхэн савладаг, зүрхэн чичирдэг, унтаж чаддаггүй.